За бүгдээ хамтдаа өнөөдрийнхөө чимээгүй цагийг эхлүүлье. За өнөөдрийн чимээгүй цагийн сэдэв бууж өгөх гэсэн сэдэв байна. За тэгээ бүгдээ хамтдаа залбираад эхлэе. Эзэн минь бид өнөөдөр таны үгнээс суралцахаар ирлээ. Тэгээд та өөрийнхөө үгээр бидэнтэй ярьж таны үг биднийг босгон байгуулж хүчрхэгжүүлэх болтугай гэж залбирч байна. Амен. Бууж өгөх гэдэг бол залхихад хэцүү үг. Энэ нь хожигдох гэдэгтэй адилхан сонсогддог бөгөөд хожигдогч мэтээр харагдахыг хүсдэг хүн гэж нэгч байхгүй билээ. Бурхны өмнө бууж өгөх нь яагаад тийм хэцүү байдагт гайхаад байх зүйл үгүй. Түүнд бууж өгөх нь бидэнд тиймч таатай зүйл биш мэтээр бидний мэдрэхгүй бидэнд хэлж байж болох юм. Магадгүй тэр бидэнд ууралсан байж болох юм. Эсвэл бид хүссэн зүйлээ олж авах хяналтгүй болж болох юм. Гэвч Есүст бууж өгөх нь бидний тусын тул байдаг болохыг бичээс бидэнд хэлдэг. Бүтээлийн дээгүүрх хамгийн агуу бүрэн эрх мэдлийг Бурхан Есүст олгожээ. Хүлцэнгүй бас үнэнч байдлын тэмдэг болох өвдөг сүгдэх нь ертөнцийн хамгийн эрх мэдэл нэгэнд хариу үзүүлэх зүйтэй үйлдэл юм а. Үүнийг бид хаад эсвэл хатад болон тэдгээрийн харьяат иргэдийн хоорондох харилцаанаас олж хардаг. Гэвч биднийг захирагч нэгэн болох Есүс бидэнтэй төгс эелдэг хайраар бидэнтэй харилцах болно гэдгийг мөн хэдийгээр зарим үед хэцүү, зовлонтой байх үед ч бидний амьдралд зориулсан түүний төлөвлөгөөг үргэлж сайн сайхан байдгийг бид мэднэ. Бурхан биднийг бүтээсэн бөгөөд гмийн шийтгэл болоод боолчлолоос чөлөөлсөн. Тэрээр бидэнд эрх чөлөөт, үр жимсээр дүүрэн амьдралыг амласан билээ. Тэрээр бидний амьдралыг улам илүү зовлонтой байлгахыг хүсдэггүй. Харин ч хайраар тодорхойлогдсон хаанчлыг мэдрээсэй гэж биднээс тэр хүсдэг юм а. Есүсийг бүхий л зүр сэтгэлээсээ дагах нь түүнд хүлцэнгүй байхыг шаарддаг. Өөрсдийнхөө хүсэл түүнийг дагах хоёрыг нэг зэрэг хийх боломжгүй. Эдгээрийг хоёуланг нь хийхийг хичээх нь улам илүү үүмэн мөн стрессийг үүсгэх болно. Тэрээр биднийг хаашин дагуулахыг бид мэдэхгүй хэдий ч тэр бол сайн бурхан, итгэмжит нэгэн гэдгийг ч бид мэднэ. Тэрээр биднийг сайн үеийн төлөө бүтээсэн бөгөөд үүний төлөө тэрээр биднийг аль хэдийнэ бэлтгэсэн ажээ. Таны төсөөлөхөөс ч хамаагүй илүү хамгийн шилдэг газар руу таны амьдралыг хөтлөх жолоог нь бид түүнд атгуулах цаг одоо ирээд байна. Хэрв таныг ямар нэгэн зүйл хойш нь татаж байгаа бол үүнийг зүгээр л түүнд өгүүлэн хэл. Мөн түүн рүү хандан залбираарай гэсэн байна. За үргэлжлүүлээд Библийн ишлэл Филиппе 2-ын 9-11 дэх ишлэл. Тиймээс Бурхан үлэмжийн дээдээр түүнийг өргөмжилсөн бөгөөд алив нэрээс дээд нэрийг түүнд сойрхов. Энэ нь Есүсийн нэрд Тэнгэр газар дээр газрын доорх бүгд өвдөг сүгдэж Бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн гэж хэл бүхэн хүлээн зөвшөөрхийн учир ажээ гэсэн байна. За үргэлжлүүлээд Эфес 2-ын 10 дугаар ишлэл. Учир нь бид сайн үеийн төлөө Христ Есүс дотор бүтээгдсэн түүний бүтээл мөн. Биднийг эдгээрийн дотор яваасаа гэж Бурхан урдаас бэлтгэсэн билээ гэж байна. За өнөөдрийн тэгээд чимээгүй цагийн үг та бүхнийг босгон байгуулах болтугай. Тэг Бурхан та бүхнийг ивэг